Та нэг хүнийг очиод тэврээч. Чин сэтгэлийн үгээ хэлээд энэ дотор байгаа хүмүүсээс тэврээ гэдэг нэг хүн. Одоо Санжаа манжаагаа л тэврэх байх та. Очиод тэврээ гэх баялаа. Очиод тэврээ. Дараа дараагийнхаа хүнийг тэвэрдэг тэврээ гэдэг хүн. Аа, тэврээ. Тийм. Та гадаа тэврэх боо юм бол зүгээр байх. За, нэг юу явж байгаа, нэг тэвэрчихье. За. Сайхан наадаарай. За, сайхан наадаарай. Сайн барилаарай. Би одоо зураглаач сайхан тэвэрчихье те. Хоёр зураглаачийн арийг за арай өндрийг яая та те. За. Би хаа ойролцоо юм байна. За, баярлалаа. Магадгүй бурхны оронд байгаа эмээг л тэврмээр. Болдог бол эмээгээ тэвэрмээр байна. Завгүй байлаа гэдэг нэг зүйл рүү их чихсэн дээ. Тэгээд тэр найзаасаа уучлах тэврэхийг хүсэж байна. Юу ээ? Юу ээ? Уучлаарай найзаараа. Энэ спортыг үнэхээр хүндэлж хайрлаад мөн одоо дэлхийд бусад улс орнуудад Монголынхаа нэрийг гаргаад явж байгаа танд маш их талархлаа. Тэгээд тэвэрч болох уу? За. Таныг нөгөө нэг сая дэлхийн аваргаас хүрэл медаль нөгөө Рафаэл Силваг ялаад хүрэл медаль авсанд ингээд бахархсан шүү гэж тэгээд ингээд тэврээ гээд яаж байгаа. За, баяр хүргэе. Би чамайг бас волейбол үзэхэд волейбол дээр маш их чамайг биширдэг шүү. Тийм бол маш мундаг шүү гэж. За, баярлалаа. Маш их баярлалаа л хичээлээ да. За, баярлалаа. Сайхан наадаарай. Шууд ингээл очиад тэврэх юм уу те? За. Сайн уу? Энэ уучлалт гуйгаад юм уу эсвэл сэтгэлийн үгээ хэлэх хүнийг очиж тэвэр гэсэн. Надаа угаасаа яг энэ цаг үед ганцхан одоо тийм чимэн л байна. Хааяадаа гомдоочих гээд байдаг. Тэгээ уурлуулж гомдоод уучлаарай гэж хэлээ. Тэврье. Тэврий гэдэг контентэд орж байна уу? Би арай жоохон хэдий орж байгаа гэхгүй юу. За, сүүлийн үед холбоотой байгаад баярлаж байгаа шүү. Бас манай одоо хүндэт үйлчлүүлэгч би бас өөр гэсэн салонтой. Тэнд маань үйлчлүүлэгт баярлаж талархаж байгаа шүү дээ. Өнөөдөр бас энэ сайхан наадмын контентэд орж оруулсанд баярлалаа. За, баярлалаа. Намайг бас гоё болгосонд баярлалаа. Одоо чамайг л тэврье да. За, баярлалаа. Аян тэгээд өлзөдөө сайхан байхаар ерөөл тавья. За. За, баярлалаа танд. Өв соёлоо эрхэмлэж, угтах ирээдүйг хамтдаа бүтээе. Халзан бүрхтэй төсөл.